Ямарсан ходоод энэ нойр бэлжэрхайн энэ чинь бол юу юм? Шалан оролцсон шүү. Бүр адууны мах идэх би нүгэлтэй дуртай. Тэгсэн чинь өстөр адууны мах чинь. Нэх гоё шингэсэн. Ямар ч замир. Тэр гоё байгаад ёстой гоё байгаад өдөр чанж ичээд орой хоол хийсэн залбуурны чанаатай адууны хүмүүс хөөтнэр идэх зургаад хийсэн. Тэгэл орой горой болдоо нөгөө горой тэрэл горой махтай гэж бодсон чинь гоё гоё л яах ч юм. Тэр мөн гоё байгаад. Тэр чинь л гоё шүү дээ. Тэр чинь хоол хүнтэйгээ сайхан шингээд явна гэдэг чинь тэрээс маш гоё. Маш гоё. Тэгэхээр хоолны шингэс мэг сайхан тэгэл түмэтхэн хатахгүй дундаараа гарч зүгээр. Тэгэхээр өртөн хатгаа байж юм биш үү? Тийм шиг. Тийм, бүх биенд. Тэгээд энэ нөгөө чинь яг нэг аал өдөө ингээл байдаг чи одоо нэг одоо бол яаж байгаа нэг жаахан ахаан дарагтай час час гэдэг. Тэрээс үеийн өвдөд үргэлж болохгүй нойрлоо бүр хачин хэцүү байсан. Надад өдийг тэр чи би чанга өсч тэр нь өвдөл. Тэгэл өөрөөс болохгүй та янз бүрийн юм юм шиг тэр зүүн тавил тэгэл явдаг гэсэн. Одоо хараад. Гадаадас тас төрөгч яг явж байгаа. Энэ уудаг байж байгаа болсон гэж байна. Тэгээд энэ нь бол одоо цус шингэлдэг юм уу, өтгөлдөг юм уу, тэгэл хэрэгтэй хэрэггүй муу нам уу гэлдэг. Тэгсэн чи одоо та юм уу хэрэггүй. Энийг одоо яг энэгээр явж даралтайгаа юм л уудаг. Тэгэхээр би даралт ерөөсөө хөдлөхгүй байцсан. Тийм сайхан загваргүй юм сайхан юм одоо. Тэгэхээр тэр мэдээж уухай байж хар чинь энэ зүгээр өөрт хоргүй. Тэгээ манай Монголын сайхан эх орны нэг бүтээл манай Монголын эрдэмтэд бүтээсэн ийм сайхан тэгээд буянт малын уураг одоо би бол энэ сарлаг хариулж сарлагаар тоглож өссөн юм шиг тийм. Угаасаа харанхай юм. Хоолны шингэлж маш муу байсан. Яг уу. Одоо мэдгүй зүгээр гороогоол нэг шингэхгүй эндээ ингээл төмхөхэд ихүүд одоо түлхийгээд гэх үү тийм байсан. Цанхаагаал. Цанхаагаа ч юм уу яадаг чинь. Одоо тэгэл үзүүлэхээр нойр булчирхай юу байна л гэдэг. Дэлхийн өөхөлтэй байна л гэдэг. Тэгэл тэр нойр булчирхай тэгэл энийг уугаад ер нь нэг тэгэхдээ ч одоо сайн анзаарахгүй тэгэл сүүлд үгээл нэг л мэдсэн чинь энэ хоол дуртай хоол сайхан идэж байгаа шүү дээ. Энэ одоо зүгээр нэг аяга хоол аяга сайхан хоол идэж ёстой хоол идэж чинь малтай хоол идэж чинь махалтай хоол идэж чинь. Ер яах ч сайхан зүгээр. Ёстой гоё. Тэгээд би одоо миний над зав би суурь гэдэг юм тэл юм гинлээ. Тэр мэр ч одоо хөдлөхөө байцсан шүү дээ. Ханиал одоо голигддог өдөр. Уйдсан хоол шингэхгүй ингэ голиод идэг. Голигддог. Хоол идчихэл хэвтэх юм бол голиод идэг. Шингэх юм гараа. Тэр чи тэр чи байцсан. Тэгсэн чи би над уржнан энэ тэр өвдөг өвдөөд өвдгөөр өвдгөөд бүр тагинд орох алцсан. Тэгээд мисаа хүүхдүүд нөшнөө Австралийн хамт хамт юм айхтар үнэтэй юмнууд уугаад л байсан. Тэгээд тэрний ч одоо ерөөсөө хайцсан. Тэгээ энэ жил жаахан өвдөх нь өвдөж жоохон хүндрэл нь гадна талаас жаахан тос мосгон түрхчээд ерөнхийдөө тэгээ тос мос түрхээл тэгс тэгж чам. Тэгэл ер нь явдлаа та нөгөө хөнгөн шингэн болцсон хүн чинь ерөөсөө угийн өөрөө тийм хөнгөн одоо сэтгэлийн өөрчлөлт ч юм аашин тийм хүн чинь гадуур явдаг. Тэгэхээр тэр явдлаа ахиухан явчихаас тийм нөгөө өг чи өвддөг юм бил. Тэгэхээр тэрнийгээ тааруулаад явахаар ерөөсөө өвдөхгүй. Ерөөсөө өвдөхгүй. Тэгээд энийг уухад ерөөсөө тэр үе үе тэр ходоод гэдээсийн таван цул тэгэл одоо энэ үе мөч өвдөх энэ тэр олон энэ гоё олон амин тэгээд хүний бие дээр маш чухал байна. Ерөөсөө маш чухал байна. Бүр мэдэхгүй ч байна. Тийм гоё. Миний баярлж байгаа. За. За..